Тэргүй их чиглэлийн одоо чиглэлд аж ахуйн нэгж орлого алуун татварыг 5% болгож оруулна гэж. Татварын шинжилгээр бид нэс одоо Монголын нийт татвар төлөгчдөө 93% 1% татвар төлөгч. Аж ахуйн нэгжийнхаа орлого алуун татвартаа ингэж оролцох ёстой юм уу? Эсвэл тэр амнот ёо тэр нөгөө үйлээ тэр нийгмийн даатгалын шимтгэл хувийн орлого алуун татвар эдгээр дээр шинжилгээ судалгаа хийх ёстой юм шүү. Сангийн амны төсвийн бодлого төлөлтэй газрын дарга Санжаад Зорч Батөмбөрөг шинэ асуулт нэрлээ. Тий, үнэхээр аж ахуйн нэгжийн орлого алуун татвар үед бол манай улсын нийт аж ахуйн нэгжүүдийн 93% маань бол 1% татвартай байгаа. За энэ нь бол өөрөө орлогын хэмжээнээс шалтгаалаад 1.5 тэрбум ус дууссан мөн инновацийн гэт байгууллагууд өртөө явчихаа. За 5%-той болох асуудал бол энэ баримтчдэр бол байхгүй. За бидний ачааллын хувьд бол татварын ачааллыг үзэхэд бол татварын ачаал бол бусад улсуудад харьцуулахад бол боломжийн хэмжээнд гарч байгаа. За татвараас гадна шимтгэлийн асуудал бол тустай асуудал байдаг. За нийгмийн даатгалын шимтгэл бол эргээд тухайн ажилтан одоо ажил хийж байгаа тэр иргэндээ бол хүрэхэд чиглэсэн зориулсан байдаг. Нийгмийн даатгалын сан маань өөрөө бол 4 сангаас бүрддэг. За үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалж боيو тухайн хэргийн осол мэрэгжлийн одоо шалтгаалсан өвчин дамжлах юм бол за эсвэл ажилгүйдлийн даатгалын сан за эсвэл тэтгэрт гарах юм бол гээд эргээд энэ маань бол иргэн зориулсан юм зүйл байгаадаг. За нийгэмд бол нийгмийн даатгалын шимтгэлийг бол дотор мэтэр одоо ойлгож за энийг бол хойлж ярьдаг зүйлээд. За хууны орлого албан татварын хувьд бол манай улс бол өөрөө 10 системээр явдаг. За хууны орлого албан татвар аж ахуйн нэгж орлого албан татвар гэдэг. За хууны орлого албан татвар бол өөрөө бол бас дээр нь бол орон нутгийн орлого байдаг. За тодорхой хэлэх юм бол сум дүүргийн орлого байдаг. Энэ нь өөрөө бол сум дүүргийнхэн хувьда бол орлогын гол их үсэр байдаг учраас бид бол бас энийг бол бууруулах талаар бол одоогийн байдлаар бол татварыг бол бид нар өөрчлөх талаар бол ямар нэгэн одоо тийм чиглэл бол байхгүй. За ер нь татвартай холбоотой шинжилгээ бол бид хийцэн. Татварын шинжилгүүд маань бол сүулт хийгдэж дууссан. Санжаад Орч энэ 6-1-3-даар одоо энэ бүсийн тэргүүлэх чиглэлд аж ахуйн нэгжийн орлого алуун татварыг 5% болгоно гэж байна. Бисэл буруу юм хараад байна уу? Энэ дээр байж л ах юм. Тэр нийгмийн даатгал бол яг хэрэгтэй. Ер нь бол би нөгөө ачааллын хувьд ярьж байгаа шүү дээ. Тэ мэ? Хуучны орлого алуун татвар нийгмийн даатгал энэ дээр шимтгэл хоёрдаар бол ажил олгогчдын зүгээс одоо бас их асуудал тавьдаг. Би бол наад энэ татварын шинжилгээч ажлын хэсэг хаалгах нь биш шүү дээ. Тэ мэ? Тийм учраас маш сайн мэдж байгаа. Тэгээ энэ хоёрыг л ярьсан юм л да. Чи 6-1-3-даар үзээтгэлээ. Байж гээд. Бусчилсан хөгжлийн бодлоготой уялдуулаад бол татварын одоо хөнгөлтийн асуудлыг бүс бүстээр бол тухайн бизнесийн орчинтой нь уялдуулаад за тухайн бүсийн онцлог тохируулсан байдлаар бол хөнгөлт үзүүлэх талаар бол яригдж байгаа. За төрөүний одоо 1% ачаалттай байгаа гэдэг бол 1% татвартай гэсэн үг биш. Аж ахуй нэгж бол 10% татвар бол хэвээрээ байж байгаа. А зөвөр бид нар хөнгөлт үзүүлж байгаа асуудал байгаа. Яг энтэй ижилхэнээр бол бүсүүдэд шинэ төвийн бүсдэр бол бид нар газар тариалан ажилтур илүү чухлаа гэж үзэх юм бол энэ хэсгээр бол бид нар хөнгөлт үзүүлэх агуулгаар уулна. Энэ залтыг бол оруулсан. Тэгэхээр бол ачаалт гэдэг байдлаар энэ залтаа илүү тодтогч оруулах илүү зүв болох юм байна гэж бид харж байна. А тэр нь үндсэн татварын систем бидэд өгдөггүй. Батуун шинэ тийм баярлаа.